Та бүхний харж байгаа энэхүү талбай ганцхан сарын өмнө хогийн цэг байсан гэхэд та итгэх үү? Тэгвэл Баянзүрх дүүрэг Лантон дохой төрийн бус байгууллага, Пластик Центр хариуцлагатай авцад компани, өнгө нэм төрийн бус байгууллагуудтай хамтран өнгөрсөн 8-р сард зүгээр битгий хай аяны эхлүүлсэн. За үүний үр дүнд хогийн цэг байсан газар хүүхдийн тоглоомын талбай бий болоод байна. Сайн байна уу 12 дугаар хороон засаг дарга Бацэ гэж хүн байна. За манай 12 дугаар хороон маань 15,000 гаруй хүн амтай. За үүнээс 40 гаруй хувь нь хүүхдүүд байдаг аа. За 12 дугаар хороон нутаг дэвсгэрт бол ганц албан ёсны хүүхдийн талбай байдаг. За энэ манаас хүүхдүүдтэй төдөөлөн хүрэлцдэггүй. За хоёр дахь нь одоо ингээд төвчлээд ингээд хоёр дахь тоглоомын талбайг барьж өгсөн төрөн бас байгууллагатай маш их баярлалаа. За Тоглоомын талбайг барихын тулд хаягдал гэлгруутыг цуглуулж дахин боловсруулснаар уг төслийн төсвийг бүрдүүлсэн бөгөөд 2 сарын хугацаанд энэхүү амжилттай хэрэгжүүлсэн байна. Хамгийн гол зүйл нь бид нар хийж чадлаа. Тэгэхээр энийг хийж чадсан юм чинь бид нар цааш 5 жил байтугай 10 жилийн хугацаанд ч гэсэн хийж чадах юм байна гэсэн итгэл бас төрж байна. Тэгэхээр өнөөдөр энэ аймар тийм хогийн цэг айхтар тийм хэцүү орчин байсан энэ орчин дээр ингээд хүүхдүүд тоглоод байж байгааг харах бид нар бол үнэхээр гайхалтай мэдрэмжийг авч байна. Тэгээд дараа дараагийн тоглоомын талбай бүтээн байгуулалт дараа дараагийн жилүүдэд хийгдэх энэ олон ажлуудыг бас иргэд маань дэмжиж хамтарч ажиллах ийм боломж одоо ингээд бүрдлээ гэсэн. Тэгэхээр энэ тоглоомын талбай нээлт бол төгсгөл биш. Ерөөсөө эхлэл гэдгийг дахин сануулъя. Бид нар дундын асуудалтай. Энэ дундын асуудлаа хэр сайн нэгтгэж чадна тэр хэмжээгээр нь том зургаар нь хараад ийм шийдэл бас хийж болдгийн шүү гэдэг бидний хэлхийг хүссэн. Тэгээд энэ шийдэл маань ч гэсэн амжилттай бас ингээд хөрсөндөө буугаад ажил хэрэг болоод үр дүн гарч байгаа бол миний бол бидний хувьд бол маш их баяртай байна. Ингэснээр хогийн цэгийн ойролцоо тоглож наадаг гэсэн хүүхдүүд өөрсдийн гэсэн тоглоомын талбай тоолж чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх таатай орчин бүрдээд байна.